Bueno. Bueno. Samano, baiir maamuno. Zaa tende odri minde kurge odri ge saa khong gruul juan oda. Bueno. Zaa bidir nislil ulan badar otoos utasta minde chulge online raajogos tente olbogdsan bagama. За манай радиогоор дамжуулаад таны хайрт хана өгтөг хоёроос танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. За та уцрууга ойртод ярих боломж байгаа болоо. За тэгээ. Одоо зөвөр нь миний туу. За одоо зүгээр нь. За ханийхна танд зориулсан мэдчилгээг би дамжуулж өгье. Хицүү зовлонгийн жавар талгадуулж, хээрийн салхи шиг ганцаардхад минь хатамж болж хажууд минь төссөн хань минь чамдаан би хязгааргүй хайртай юм шүү. Хань минь чи нэг насны минь эрдэнэ нэмж хачирлаагүй хайр минь юм аа. Ухаалаг дөлгөөхөн ийм сайхан хайрыгаа гомдоосон намайг үнэхээр их уучлаарай гэд танд дараах дуугаа зориулсан байна. Бано? За хоёлаа дуугаа сонсоод эргээ толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Мэдэрч хөгөлсөө Эвшиг минь чиний онцагийн алсад мөгдөж байгаа Үзэгслийн гоо төрхөнд чи Олч дүн дэлхий надтай хамт ямар дурласаа Сүрхэн хин амлан амьдрах төгс төгөлдөр царайг чинь Зүрлэн дурлаж хүссэн зургсан Үүрд зургсан Хайр татым ялтам минь эхлээрэ Чинь хич нэг хөрхэн гэж Хамт талалхан амдэрлийн зам Хос зүрэх мэ Чамда хана гамли Амли хана чамда Чинь хэт улу би үрд бүх амдэрна Шаргалтай харийн миний сүн чинийхээ хартнаас Хамгийн үнэтэй бүхнээ би анхоолж мэдэрсэн Чиндих үлийн жавартай шүн Чинийхээ бүлэн өрүүл дээр хүссэн хэн байж Үнсэж билээ Чи минь миний хайр ингэж сүнс өгсөн хайр
Чамайг харж байна өдмийн амарч. Чинийхээ тухай сонсож их минь амарч. Чамд хүрч байгаа юм минь амарч. Чамайг хайрлаж зүрх сэтгэл минь амардаг юм аа. Ийм сайхан хайраа гомдоосон би үнэхээр таныг хүн юм аа. Намайгаа чи уучлаарай. Зүрх сэтгэл минь зөвхөн чамайг л гэдэг юм шүү. Сайх сайхан хандаа хязгааргүй хайртай юм аа гэд. Хайрт хана угтах баярын зүгээс хайрт хана баярмаатай илгээс минь чөлгээг бид дөнгөц цай хөргөлээ. Эргээд баярмаатайгаа олбогдё байна уу? За хайртай ханийхын илгээсэн мэдчилгээ таалагдсан болов уу? Итгэх таалагдлаа. Энд баярлалаа. Хайртай шүү. За яг одоо энэ хүн мөчүүд хайртай хань нь хоёулынгийн сонсоод цоож байгаа ханийхаа уучлсан болов уу? Хандаа хандаж юу гэж хэлэх үү? Хандаа дүндөө хайртай шүү баярлалаа. За тэгэлгүй яах вэ? За баярмаад манаас гэнтийн бэлэг болсон байх ямар ч байсан уучлалыг нь хүлээж авлаа гэж байна. Та хоёрынхаа амьдралд энэ өрөөгийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ амьдрал над жаргалаар дүүрэн ажил нь үйлс бүтээлээр дүүрэн байгаа. Бидэнтэй холбогдсонд баярлалаа. Баяртай. Баярлалаа. Танай хамт олон зүйлс маш баярлалаа. Ашиг амжилт хүсье. За баярлалаа.